Ганагийн сүгт тавтай морил. Агуу хувралтын түүх далайн бүрэн ууршилт. Эх дэлхийн маань 4.6 тэрбум жилийн өмнө үүссэн цагаас эхлэн агуу хувралт өөрчлөлтүүдийг давн туулсаар ирсэн цуцшгүй тэмцэгч гариг юм. 4 тэрбум жилийн өмнө солирын мөргөлдөөнөөс үүдэн далай бүрэн ууршиж байсан бол 2.2 тэрбум мөн 600 сая жилийн өмнө дэлхий бүхэлдээ цас мөсөөр хужигдэн хөлдөлтийн байдалд орж байла. 250 сая жилийн өмнө газрын гүнээс их хэмжээний магмыг үлэн гаргасан авраг дэлбэрэлтүүд болж амд амьтдын 90% устган үгүй болгоход хүргэжээ. Эдгээр агуу хувралт өөрчлөлтүүд амьдралыг олон удаа мөхлийн ирмэгт хүргэж байсан юм. Гэвч нөгөө талаас бид бүхэн өнөөгийн төрхөө олсон явдал олон удаагийн агуу хувралтыг давн туулах явцад хөвсөн өөрчлөгдсөний үр дүн юм. Микроорганизм байсан бидний өвгдээдээс олон эстемтэн болон хувирах явц их мөстөлгийн үеэс эхэлсэн бол авраг дэлбэрэлтүүдийн үеэс үр удмаа бие дотор өсгөх болсон гэдэг юм. Энэхүү урт удаан цаг хугацаа орн зайг хамарсан тэмцлийн түүх дэлхий үүссэн өчөөс эхлэлтэй. Дөрөв 6 тэрбум жилийн өмнө дэлхийн гадарх бараг бүхэлдээ улаан өнгөөр туярах далайн усаар бүрхэгдэж байж. Учир нь зузаан үүлэн давхраг нарны гэрлийн улаанаас босод өнгийг нэвтрүүлж чадахгүй байсан юм. Мөн тэр үеийн дэлхий одоогийнхоос 10 дахин жижиг байлаа. Одоогийн наранд хамгийн ойрхон 4 гаригийн тойрог зам орчимд 20 гаруй жижиг гариг эргэлдэж байсан гэдэг юм. Эдгээр жижиг гаригуудаас өнөөгийн дэлхий хэрхэн үүссэнийг суперкомпьютер тулгуурлан хийсэн Япон эрдэмтдийн судалгаагаар тодорхойлсон байна. 20 жижиг гариг 10 сая жилийн турш нэг нэгэндээ хал балгүйгээр нарийг тойрон эргэлдэж байла. Гэвч дараахнаа хоорондын таталцлын хүчнээс үүдэн тойрог зам өөрчилж мөргөлдөж эхлэнэ. Мөргөлдсөн жижиг гаригууд усны тусал мэт хайлан өмнөхөөс 2 дахин том гаригийг үүсгэнэ. Мөргөлдөлтийн тоо олон байх тусам гариг улан томорно. Бод гариг 1-2 жижиг гаригийн мөргөлдөөнөөс үүссэн бол сугар гариг 8 орчим удаагийн мөргөлдөөний үр дүнд бий болсон гэдэг юм. Харин ангараг 1 ч удаагийн мөргөлдөөнд оролцоогүй анхдагч жижиг гаригуудын нэгт тооцогдож байна. Тэгвэл дэлхий 10 орчим удаагийн мөргөлдөлтийн гэрчүүлж өнөөгийн хэмжээнд хүрчээ. Дэлхийн эхний үеийн мөргөлдөлтүүдээс үүлэн давхарх нэмгэрч зав засраар нь далайн ус үзэгдэх боллоо. Харин хамгийн сүүлчийн мөргөлдөөн онцгой үйл явдал байж мөргөлдөөний улмаас хайлсан чулуулаг сансар тарах нь чулуулгийн ихэнх хэсэг дэлхийн татгах хүчний нөлөөгөөр солир болон бусаж умана. Мөргөлдөлтийн төв дэлхийн төвөөс зөрсөн учир чулуулгийн зарим хэсэг хэтэрхий холд шидэгдсэн байна. Хэрв тухайн үед дэлхийн гадаргаас тэнгэр рүү ширтүүл санчрийн бүслүүр мэт тэнгэр тархсан чулуулгийг харж болно. Эдгээр үзэгдэл чулуулгууд хоорондоо татагдан нэгдсээр сарыг үүсгэжээ. Энхүү сар хэмээх дагуул бүхий дэлхий хэмээх гариг үүссэн байна. Дэлхийн хэмжээ багаргуудын мөргөлдөөний үр дүнд санамсаргүй байдлаар шийдэгдсэн хэмээн эрдэмтэд үзэж байгаа юм. Дэлхий санамсаргүйгээр том хэмжээтэй болсон нь биднийг үүсэн бий болгох маш чухал бөгөөд санамсаргүй нөхцлүүдийн нэг юм. Чухам хүн энэ хэмжээ амьдрал үүсч өдийг хүртлэх урт удаан хугацаанд оршин тогтнохонд хүрэгжээ. Үүний нотолгоог хөрш ангаргаас харжуулна. Ангар гариг далайтай байснаа нь сүүлийн үеийн судалгаагаар тодорхой болоод байгаа юм. Хэдийгээр нарнаас алслагдсан зайн хувьд амьдрал үүсэх бүрэн боломжтой боловч өнөөдөр уусч далайчгүй болжээ. Татгах хүчний хэмжээ бага учир агаар мандал далайг тогтоон барьж чадаагүй байна. Хэрвээ дэлхий одоогийнхоос жижиг хэмжээтэй байсан бол ангаргийн хувь тавиланг давтахаас өөр аргагүй болно. Том хэмжээтэй дэлхий өөрийн татгах хүчээр далайг урт удаан хугацаанд тогтоон барьж байгаагийн ачаар далайн усан дэмдрэл үүсч оршин тогтнож байгаа юм. Нийт газар нутгийн 80% нь цас мөсөөр хужигдсан Гренланд бол дэлхийн түүхэнд хамгийн эртний чулуулгийг хадгалж үлдсэн бүс нутаг юм. Дайнин эрдэмтэн Миникроссинг тэндээс хамгийн эртний амьдралын ул мөрийг илрүүлсэн байна. 1 метр ч өрөхгүй жижиг чулууны 30 см хэмжээтэй барантан харагдах хэсгийг энгийнүүдээр хараад амтны үлдэгдэл гэхээр зүйлийг олж харж чадахгүй. Гэвч чулууг электрон микроскопоор томруулан харсан эрдэмтэд нүүрс төрөгчийн баран цэгүүдийг илрүүлсэн байна. Эдгэр цэгүүд 3.8 тэрбум жилийн өмнөх амьд биеийн үлдэгдэл гэдгийг шинжилгээгээр тогтоож,
Одоогоор алдаадгүй хамгийн эртний дэд тооцогдох энэхүү амьд биетийн хэмжээ миллиметрийг 100 хуваасны нэгтэй тэнцэж өнөөгийн бактеритай адил бичил биетэн байсныг илтгэн. 3.8 тэрбум жилийн өмнө Гренланд орчим хэдэн 100 метр бүхий далайн ёроол байсан бөгөөд эртний амьд биетүүд далайн уснаас нүүрс төрөгчийг агуулах дижилийн бодисыг шингэн авч бие махбодыг бүрдүүлж байж. Эрдэмтэд дэлхийн анхны амьдрал 4.3-аас 4 тэрбум орчим жилийн өмнө далайн усанд үссэн гэж үздэг юм. Харин энэхүү эртний амьдралд занаал хийлсэн анхны аюул сансраас ирсэн солир байсан юм. Америк нэгдсэн улсын Аризона мужид 20,000 жилийн өмнө унсан солирын тогоо бий. 1.2 км диаметр бүхий энэ тогоог солироос үүдэлтэй гэдгийг 19-р зууны сүүл үеийн уул уурхайн бизнесмен Даниэл Балингер 100 гаруй жилийн өмнө тогтоосон юм. Ийм том хэмжээний тогоо үсгэсэн солир мөн адил том хэмжээтэй төмөр никелийн арим агуулмжтай байна хэмээн найдсан тэрээр тогоог худалдан авч хэдэн 100,000 долларын өртөг бүхий малтлах хийсэн байна. Өнөөгийн ханшаар тэрбум гаруй долларын зардал гаргаж 25 жил угсан боловч Балингер солирын тогооноос юу ч олж чадсангүй. Харин энэ солирын хэмжээ дөнгөж 10 метр байсан тухай эрдэм шинжилгээний өгүүлэл хэвлэгдсэний дараахан малтлагаа зогсоосон тэрээр зүрхний өвчнөөр нас гарчээ. 10 метр хэмжээтэй солирын мөргөлдөөнөөс 100 дахин том хэмжээтэй тогоо үссэн байна. Тэгвэл үүнтэй харьцуулахад 100,000 дахин том жингийн ховд тэрбум дахин том солирууд 4 тэрбум жилийн өмнө дэлхийг мөргөж байлаа. Баг гаригуудын мөргөлдөөн дөнгөж дуусаад байсан тэр үед гариг үүсгэхэд оролцоогүй чулуулгууд дэлхийн тойрог замын ойролцоо олон тоогоор эргэлдэж энхүү аврах солир болон унаж байж. Нөгөө талаас дэлхий том хэмжээтэй болсныхоо хэрээр солируудыг уран дуудах боллоо. Стэнфордын их сургуулийн Норман Слип, НАСАгийн Кевин Занл нар дэлхийд хэдийхэр том солирууд унаж байсныг судалж байна. Гэвч дэлхийн гадаргын тектоникийн хөдөлгөөний нөлөөгөөр эрт үеийн солирын тогоонууд арилж алгуулсан байдаг. Харин тэдний анхаарал хандуулсан саранд ийм хөдөлгөөн үгүй учир эртний солируудын тогоонууд хадгалагдаж үлджээ. Эрдэмтэд саран дээрх тогоонуудаас үүдэн илүү том хэмжээтэй, илүү их гадрахтай дэлхийд 25 дахин олон солир унаж байсныг тогтоосон байна. Судалгаагаар дэлхийд 200 км-с дээш хэмжээний солир 10-аас 20 ширхэг, 300 км-с дээш хэмжээний солир 3-аас 11, хамгийн том буюу 400 км-с том хэмжээний солир 8 ширхэг хүртэл тус тус дэлхийг мөргөж байж. Эрдэмтэд 400 км хэмжээний аврах солирын мөргөлдөөн дэлхийд ямархуу үр дагавар үлдээхийг компьютерийн симуляцийн тусламжтайгаар судалж үзжээ. Үр дүнг ойлгомжтой байх үүднээс солир өнөөгийн дэлхийд номхон далайн төвөсөкт унана гэхэмээн тооцоолсон байна. Солирын унах хурд цагт 75,000 км байна. Гэхдээ аврах том хэмжээтэй учраа агаард хөвөн орж ирэх мэт харагдана. Мөргөлдөлтийн үед 10 км-ийн өндөр цунами үүснэ. 1 км хүртэлх хэмжээтэй чулуулгууд хэдэн 100,000 метр өндөрт хүрч агаар мандлын нэвтлэн сансарт цацагдах боловч удалгүй солирын бороо болон буцаж ирнэ. Солирын тогооны амны хэсэг 70,000 метр өндөртэй уул нурууг үүсгэнэ. Тогооны диаметр 400 км хүрч Гуамын арлаас Хятадын их газар хүртэл үргэлжлэнэ. Гэхдээ энэ бүхэн гамшигын зөвхөн эхлэлээс хэтрэхгүй. Мөргөлдөлтийн үед солирын хөдөлгөөний энерги дулааны энергид хувирна. Энэхүү дулаан нарны гадрахтай адил Цельсийн 4,000-6,000 химийн халууныг үүсгэж их хэмжээний уснаас гадна далайн эруулын чулуулгийг ч ууршуулна. Хэрвээ мөргөлдөх мөчийг сансараас ажиглавал тогоон дотор бөмбөлөг мэт шаргалдан тэлэх чулуулгийн ууршилтыг харжуулна. 10 тэрбум мегатон дэлбэрэлтийн хүч ууршсан чулуулгийг агаар тархана. Энэ уур 3 цагийн дараа Гемлайн уранд хүрнэ. 4,000 хэм бүхий хайлсан чулуулгийн сэлх секундэнд 300 км хурдаар довтолгох үед уулын мөнх цас хайлч чимжилгүүгээр ууршина. Чигшлээ өгцөн алдсан экватор орчмын ширэнгөө галан далай болон хөвөрнө. Чулуулгийн уур дэлхий бүрхэж далайг буцалган улмаар ууршихад хүргэнэ. Далайн ус ууршиж дуусахад тунаж үлдсэн давсны давхрагч мөн адил ууршина. Тэр чуутай далайн эруулын ил гаргасан чулуулг хайлан галтуулын лав мэт урсна. Мөргөлдөлтөөс хойш 1 сарын дараа дэлхийд тусалч ус үлдэхгүй бол хайлсан чулуулгийн уур дэлхийг бүтэн жилийн турш бүрхэнэ. Зун километр хэмжээтэй аврах солирын мөргөлдөн амьдралыг орон мөргөө устгах чадалтай аимшигт үзэгдэл ажээ. Аврах солирын мөргөлдөн далайн бүрэн ууршилтөхөх бүрд амьдрал устж, дараа нь дахин шинээр үүсч байсан хэмээн эрдэмтэд үзэж байгаа юм.
Гэвч сүүлийн үеийн судалгааны үр дүнд амьдрал далайн бүрэн өөрчлөлтийгч тэсч гарч ирсэн тодорхой болсон юм. Америкийн нэгдсэн улсын Нью-Жерси мужийн давсан нуур 280 сая жилийн өмнө баг хаан далайн ёроол байж. Тектоникийн хөдөлгөөний нөлөөгөөр хуурай газарт шилжсэн энэ газарт одоо цацар гэдэгт бодис бүхий хаягдлыг булшилж байна. Цэмийн зэвсгийн үйлдвэрлэлийн явцад ашигласан хамгаалалтын хувцас бэйлий зэрэг цацрагт хорцсон зүйлсийг газрын гүнд болох байгууламж далай урших үед үүссэн 1000 метр зузаан бүхий давсны давхаргын дунд байрлаж байгаа юм. Энэхүү давхаргын давсны бүтээц бага багаар тэлэг шинж чанартай учраас хэдэн 100 жилийн дотор цацар гэдэг таагдал бүрэн түгжигдэнэ. Давсны энэ шинж чанар эрт үед бичил биетнүүдийг хадгалж үлдэх нөхцөл болсон байж магадгүй хэмээн Вестчестер их сургуулийн бичил биетийн судлаач Рассел Вриланд таамаглажээ. Тэрээр давсны давхаргын янз бүрийн хэсгээс 250 сая жилийн өмнөх далайн ёроолын давсны дэжиг цуглуулан шинжилгээ хийж давс талсдчих үед дотор нь түгжигдэн амьд үлдсэн далайн усны хэсгүүд тэдгэрийн дотороос бүрэн хэлбэрийн хадгалан үлдсэн бичил биетнүүдийг илрүүлж түгэрч зөксөхгүй 4 сарын турш тэжээлийн уусмалд байлгасан бичил биетнүүд хуваагдан 250 сая жилийн дараа дахин төрхийг гэрчилж эрт эмдэгтийг цочирдуулав. Давсан талст доторх бичил биетнүүд амьдч бас үгсэн ч бас хоол тэжээл шаардлагагүйгээр илүүдэл бодис жаргалуулалгүйгээр зүгээр л нойрсоцгоож амьдрахад хөрөмжтэй орчин дахин бүрэлдэхийг төвчээртгээ хүлээцгийж байж. Янз бүрийн орчинд дасаж хүнд хэцүү нөхцөлийг тэсжүүлдэх тэрэл хүч амьдралын үндсэн шинж чанар байж магад хэмээн Вриланд үзэж байгаа юм. Гэхдээ 4 тэрбум жилийн өмнөх далайн бүрэн өөршөлт илүү хүнд нөхцөл байсныг мартаж болохгүй. Хэд өндөр халуунд далайн давсч бас ууршсан гэтэл амьд биетийг бүрдүүлэгч уурга 100 химиг тэсэн гарч чадахгүй учраас ийм нөхцөлд хэрхэн амьд үлдэж чадах билээ? Гэвч эрдэмтэд гайхалтай нээлт хийж бичил биетнүүд газрын гүндэх давсны давхаргаас ч илүү гүн дуршин байгааг илрүүлж. Газрын гүний температурын дархлалтыг авч үзвэл лавин давхаргын орчимд хэт халуун дээшлэх буюу гүн багасгах тусам температур буурдаг. Давсны давхаргаас доошох хэсэгт 50-аас бага хэмнэн давхарга бий. Далайн бүрэн чулуулгын үед далайн ёроолын температур 2000 хэмд хүрч тэр нь бага багаар газрын гүнд тархана. Чулуулгын давхаргууд дахь температурын тархалтын симуляц хийж үзэхэд тархалтын хурд жилд 1 хэм буюу маш бага хурдтай байлаа. Гэхдээ гайхалтай нь дулаан дамжих зузаан маш хязгаарлагдмал аврах солирын мөргөлдөнөөс хойш 10,000 жил өнгөрсөн ч 50 хэмээс бага температур бүхий давхарх үгүй болох байдал ажиглагдаагүй байна. Хэрвээ газрын гадаргаас 1000 метр гүнд бичил биетнүүд оршин байсан бол тэнд солирын мөргөлдөлтийн дулаан хүрч чадахгүй. Харин ийм гүнд амьд бие оршин байж чадах уу гэдэг асуултын хариу Өмнөд Африкаас аль хэдийн олдод байгаа юм. Өмнөд Африк улс жилд 400 тонн алт олдвруулж 500 тэрбум долларын ашиг олж байгаа юм. Хүний дуусахгүй хүслийг үзэлдүүлэхээр ухсан уурхайн 30,000 хүртэлх гүнд бичил биетэн хайх судалгааны төсөл үргэлжилж байна. Мизанхи ханнаас нь ялгарч зарим хэсэгт дэлбэрэлт үүсэх аюул бүхий нөхцөлдөж амьд биетүүд оршин байна. Чулуулгын ханаар гүний осны урсгал дагуу цагаан тууз мэт наалдсан бичил биетний бүгнрлүүд олноор олджээ. Тэрч байтугай газрын гадарга дээр байдаггүй ч хүчил төрөгчийн амсгал үүсгэхэд харгалзах зэрэг газрын гүн доктоос шаардлагагүй гэнийг агуулах төрөл зүйлүүд илэрсэн нь тэдгэрийг эрт цаг үед газрын гадаргад амьдарч байсныг гэрчлэнэ. Эрдэмтэд өмнө нь газрын гүнд 60 см-с доош амд биет байхгүй гэж үзэж байсан бол одоо 3,000 метрийн гүнээс ч олдож байгаа юм. Газрын гүн үнэн чанартаа амьдралын асар том агуулах байлаа. Хэрвээ бид илүү гүнд хүрч чадвал тэндэч бас амд биетийг олж харна гэдэгтээ маргахын аргагүй юм. Солирын мөргөлдөнөөс хойш 1 жилийн дараа чулуулгын уур арилж агарын хим бага багаар буурч эхлэнэ. Ууршсан далайн ус 1000 жилийн дараа бороо болон газар туувна. Жилд орох тундасны хэмжээ 3,000 мм буюу одоогийн халуун орны бүс нутгийнхтай ойролцоо байна. Борооны ус өмнө нь далай байсан хэсэг рүү уурсан бороо 2,000 жилийн турш үргэлжлэн орж далайн ус өмнөх хэмжээндээ хүрнэ. Газрын гүнд шунгасан бичил биетнүүд 3,000 жилийн дараа далайн усан дэргэн нэрж шинэ адал явдал хайцгана. Ийхүү нүдэн дүл үзэгдэх бидний өвгдээдээс 4 тэрбум жил үргэлжилж бидний хүрх амьдралын хүрдийг дахин эргүүлж эхэлжээ. Хүн төрөлхтөн адал явдал хайгчдын үрө том юм. 200,000 жилийн өмнө Африкт үүссэн Homo sapiens 50,000 жилийн өмнө Африкаас гарч Аз төв улмаар Берингийн хоолойгоор давж Өмнөд Америкийн урд хэсэгт 10,000 жилийн өмнө хүрчээ.
3000 жилийн өмнө Номхон далайн арлуудыг зорж, Азаас хэдэн мянган километр алслах арлуудад гар хийцэн завар хүрч байлаа. Мянган жилийн өмнө Хава, Истер арал, Шинэ Зеланд хүрч, Номхон далайд бүрэн тархлаа. Хэдхэн 10000 жилийн дотор хүндрэлэгтэн дэлхийн бараг бүхий л их газарт хүрчээ. Олон удаагийн далайн бүрэн өөрчлөлтийг даван туулсан бичил биетний удам хүндрэлэгтний дунд та бидний бие махбод амьдрсаар байгаад эргэлзэх зүйл үгүй лээ. Агуу хувирлын түүх. Дэлхийн бүрэн хэмжээний мөстлөг. Далайн бүрэн өршөлтийн дараа амьдралыг мөхлийн ирмэгт байжсан хоёр дахь төрлийн үзэгдэл нь 600 сая жилийн өмнө тохиосон дэлхийн бүрэн мөстлөг юм. Энэ үед дэлхийн бүхий л хуурай газар зузаан мөсөөр хужигдж, далайн ус төвшнээс доош 1000 метр хүртлэх хөлдсөн байлаа. Агаарын температур хасах 50 хэмээс ч багассан дэлхийн бүрэн мөстлөг хэдэн сая жил үргэлжилж амьдрал мөхлийн аюултай нүүр тулсан юм. Тэгвэл бүрэн мөстлөг дуусах үед агаарын хэм нэмэх 50-д хүрж 300 м/сек хурдтай аврах хар салхи үүсэх боллоо. Агуу хувирлыг тесэн гарсан бидний өвгдөөдөөс агуу хувьслын босхийг алхлаа. Бүрэн мөстлөгийн дараа том хэмжээний биетэй болон хувьссан амьтдын диважин үргэлжлэв. Үнэн дээ 3.5 тэрбум жилийн туршид бичил биетэн төдий байсан амьтдын бие томроход бүрэн мөстлөг чухал үүрэгтэй байсан бөгөөд энэ нь хүн үүсэх анхны алхам болсон төдийгүй тойрхын аргагүй чухал үйл явдал байсан юм. Нью-Йоркийн Сентрал Паркад хаас айгүй байх чулуунууд магадгүй олон хүнд танил байж болгоч хэн бүхний үл мэдэх нууцыг агуулж өгдөг юм. Эдгээр чулуунуудын бүтээц тухайн газар нутгийн хөрсний бүтцээс тис өөр бөгөөд хааныхтгээс төрөлдөн ирсэн мэт тул төрсөн чулуу хэмээн нэрлэжээ. Чулуунуудыг Библиэд дурдагдсан Ноугийн үер тэмрэлсэн хэмээн домок дүгүүлдэг боловч үнэн чанартай энэ бус нутагт хамгийн сүүлд тохиолдсон мөсөн голын үерээр зөөврлөгдөн иржээ. Мөсөн гол ийм том чулуунуудыг хэрхэн алс хол зайд зөөврлөвөө? Нью-Йоркоос хойд хэсэгт 3000 км-ийн зайтай Гренландд яг одоо зөөгдөж төрч буй чулууг харах боломжтой юм. Мөсөн голын мөс жилд хэдэн метр зайд урсаж, ойр орчны уулнаас хагаран унсан чулуунуудыг зөөдөг юм. Чулуунууд голын мөсний хамт алс хол тэгдэх бөгөөд мөслөг дуусаж, мөс хайлах үед төрсөн чулуу болон үлддэг ажээ. Нөгөө талаас төрсөн чулуу нь мөсөн гол урсаж байсны баталгаа болох юм. Эрдэмтэд энэ чулууны бүтцийг судалж, мөсөн гол аль хүртэл үргэлжилж байсныг судалсан юм. 20,000 жилийн өмнө арслан зан оршин байх үеийн мөсний хязгаар Европ, Аз, Хойд Америкийн төвөөс урагш байрлаж байлаа. Баг мөслөг хэмээн нэрлэгдсэн үйл явдлын үед мөсөн бүрхүүл хуурай газрын багахан хэсгийг хамарч мөсгүй хэсгийн амьтдын амьдралд ноцтой нөлөө үзүүлэхэрэггүй байлаа. Гэвч 600 сая жилийн өмнө тохиолсон мөслөг тис өөр дүр төрхийг үзүүлсэн юм. Африк газар эрт галвын үед үүсэн бий болсон Элсэн цөлийн орон Намибийн нутагт голын ус олон олон жилийн туршид газрын хөрсийг ухаж 600 сая жилийн өмнөх газрын даврагыг ил гаргасан байдаг. Аль хэдийн усгүй болсон голын хөндөгөөс эрдэмтэд 600 сая жилийн өмнөх төрсөн чулууг олжээ. Тухайн үед энэ нутаг дэлхийн экваторын бүсэд хамаарч байлаа. Өөрөөр хэлбэл 1 метр хэмжээтэй энэхүү төрсөн чулуу дэлхийн хамгийн халуун цэгтж мөсөөр бүрхэгдсэн байсны баталгаа болж. Энэхүү экватор орчмын төрсөн чулууг дэлхийн олон газараас илрүүлсэн профессор Жозеп Каршевинг хамгийн шинэ хамгийн магадлал өндөртэй мөсдөлгийн тамаглалыг дэвшүүлсэн байна. Энэ бол бидний ойлгож ирсэн их баг мөсдлөг бас дэлхийн бүхий л хэсгийг хамарсан бүрэн хэмжээний мөсдлөг байсан юм. Хэрэв бүрэн мөсдөлгийн үед дэлхийг сансараас гарвал аврах том цасан бөмбөлөг мэт харагдах байсан бизээ. Энэ тамаглал тулгуурлан Харвардын сургуулийн профессор Пол Хаупманы хийсэн судалгаагаар дэлхийн амьдралд үзүүлэх бүрэн мөстөлгийн нөлөө хэдэрхийн ноцтой байсныг харуулсан юм. Үр нөлөөг нь ойлгомжтой болох үднээс өнөөгийн дэлхийд бүрэн мөстлөг тохиолдох үйл явцыг суперкомпьютерийн симуляцийн тусламжтайгаар судалсан юм. Хамгийн сүүлд тохиосон баг мөстөлгийн үе дэлхийн бөмбөрцгийн хойд өргөөргийн 37 хэмд байрлах Токиотод нөлөөлөв гэдэг юм. Тэгвэл бүрэн мөстөлгийн үед тус хотын тэнгэр багансан өндөр барилгууд хүртэл цас мөсөөр хужигдж үзэгдэхгүй болсон байлаа. Симуляцийн үр дүн Токио хот орчимд 1000 метр зузаантай мөсөөр бүртгэгдхийг харуулсан юм.
бүрмөслөг дэлхийн хоёр туулаас эхлэн Аажим хурдаар явагдана. Энэ үед амтны төрөл зүйлүүд экваторыг жигэлсэн ихнүү дэлхийг мэдээж, гэхдээ мөслөлгийн хурд экватор руу ойрдох тусам ихсэж, эцэст нь дэлхийн хамгийн халуун бүс нутаг хасах 50 химийн их үетэнтэй цас мөсний орон болон хувирна. Ургамал үгүй болж, төвгөр хооллох өвсөн тэжээлт амтд улмаар махан тэжээлт амттаж харангатаж үхэхэд хүрнэ. Далайн усны төвшнээс доошох 1000 метр хүртэл хэсэг хөлдөн. Энэхүү зузаан мөсний дорх ус дэлхийн амьдралын сүүлчийн хорогдох газар байх боловч тэнд нарны гэрэл хүрэхгүй. Фотосинтез явуулах далайн ургамал планктон устж, түүгэр хооллох загас далайн амьтдын төрөл зүйлд мөхлөөс өр зам үлдэхгүй. Хэдэн сая жил үргэлжлэг дэлхийн бүрэн мөслөг фотосинтезийг зогсоож, амьтны хоол тэжээлийн гинжин хэлхийг устгаж, дэлхийг үхмэл гариг болгон хуврах аимшигтай үзэгдэл юм. Гэхдээ 600 сая жилийн өмнөхөөс бүрэн мөслөлгийн үеийн нөхцөл байдал арай өөр байлаа. Их газар тургах ургамалч, хөлдөх амтан жүл үзэгдэж, дэлхий зөвхөн бичил үйтний ертөнц байж. Тухайн үеийн амьдралын хэлбэр болсон бичил үйтнүүд далайн усанд амьдарч байж. Тэдгээрээс голлох гурван төлөөлөгч нь бүрэн мөслөлгийн түүхийн гол ватрууд юм. Эхнийх нь бидний үгдээдээс болох Чуанов Лагилат юм. Хоёрдох нь тэдний чухал хамтрагч болох фотосинтез организм бөгөөд нарны гэрэлийг ашиглан хүчил дүргэж болон тэжээлийн бодисыг үүсгэдэг юм. Чуанов Лагилат нь энэхүү хүчил дүргэчээр амьсгалж тэжээллэг бодисоор хооллон амьдарч байж. Тэгвэл гурав дахь бичил биетэн нь одоогоор бүрэн тодорхой болоогүй байгаа дэлхийн бүрэн мөслөлгийн шалтгаан болсон байх тун магадлал өндөр байна. Харин энэхүү гурав дахь бичил биетэн өнөөгийн дэлхийд ч амьдарсаар байна. Америкийн зөөмнөд хэсэгт орших Окофиноке дархан цаазад газрын урт өргөнөөрөө 40-60 км үргэлжлэх Намгархаг нутаг 1 метр орчим гүн усаар бүрхэгдэжээ. Хэрвээ усны ёроолын хөрсийг хутгавал хөөсний хамт шавар мэд зүйл усны гадарга дээр хөвөн гарч ирдэг юм. Усны ёроолд хуралдсан навч зэрэг органик байдсыг задалж хооллох бичил биетнүүдийн бүгнөрөл шавар мэд харагдах бөгөөд тэдний үүсгэсэн метан хий хөөс болон ялгардаг байна. Метан хий нь бидний гал тогоонд хэргэлдэг шатах хийтэй адилхан юм. 600 сая жилийн өмнө амьдарч байсан гуравдагч бичил биетэн метаны бактерийн үүсгэсэн метанын хий дэлхийн агаар мандлын дулааныг тогтвортой хадгалахад голлох үүрэг гүйцэтгэж байлаа. Метан нь хүлэмжийн нөлөөгөөр өнөөгийн бидний тулгамдж буй нүүрс төрөгчөөс 20 дахин илүү. Метаны бактери дэлхийн дулааныг тогтвортой хадгалж, бидний үг дээдсэн амьдрах нэгэн чухал нөхцөлийг хангаж байж. Гэхдээ гол гурван төрлийн бичил биетний тэнцвэр алдагдсанаас эмгэнэлт сүйрэлт хүргэх үйл явдал эхэлжээ. Пенсильваныг сургуулийн профессор Джим Кастинг фотосинтетик организмын үйл ажиллагаа метаны хийг устгахад хүргэсэн гэж үзэж байгаа юм. Метан нь хүчил дөрөгчтэй ууруулд орохдоо амархан. Хэрвээ тэр үед хүчил дөрөгч их хэмжээгээр ялгарсан бол дэлхийн дулааныг хадгалж байсан метаны хийтэй ууруулд орж түүнийг үндсэндээ устгана. Метан алдсан дэлхийн агаар мандал нарны элчтэй хамт ирсэн дулааныг сансарт буцаан алдгуулснаар огцом хөрж бүрэн мөслөг болоход хүргэнэ. Бичил биетнүүдийн үйл ажиллагаа агаар мандлын дулааныг амьдрах нөхцөлийн хамт хадгалж байсан бол бүрэн мөстөлгийг үүсгэж амьдралыг устгахад хүргсэн буруутан мөн адил бичил биетнүүд өөрөөсөө байж. Эдгэгч амьдарч, үржиж олширох гэсэн амьдралын төрөлхийн мөн чанар өөрсдийнх нь эмгэнэлт төгсгөлийг өрнөн дуудчээ. Гэхдээ бичил биетнүүд бүрэн мөстөлгийг хэрхэн тесэн гараад амьд үлдэж чадваа? Асуултын хариуг болоход бичил биетний ангууч доктор Биго Марчинсны аялал туслана. Тэрээр эмийн судалгаа нэмэр болох ховор гентэй бичил биетнүүдийг ирж, хасах 20 химийн хүүтнийг зүйл ажиран их мөстөлгийг санагдуулах Исландийн нутгаар тэнэвчилдэг нэгэн юм. Нэг ч амтангүй үхмэл мэд санагдах энэ нутаг түүний хувьд Эрдэнсийн уул мэд гих. Аялал хэлснээс хойш 3 хоногийн дараа Биго цас мөсн дундаас өргөлөх цагаан ууранд хүрчээ. Ойртодочвол газрын гүнээс урсан гарч ирэх халуун аршаан байлаа. Аршааны урсах хэсэгт ногоон замаг мэт зөөлс тунаж, янз бүрийн бичил биетнүүдийг их хэмжээгээр агуулж байлаа. Хамгийн олон байх нь фотосинтез организм бөгөөд түүний үүсгэсэн фотосинтезийн нөлөөгөөр ногоон өнгийг үүсгэжээ. Тэгвэл түүний эргэн тойронд үүсгэсэн тэжээллэг бодисоор нь хооллох бусад төрлийн бичил биетнүүд амьдарч байлаа. Дэлхийн бүрэн мөслөг газрын гүний болон галтуулын идэвхжилд үл нөлөөлөх үчир дэлхийн дотоод дулаан бичил биетнүүдийг хоргодон амгарахад тусалсан юм. Харин бүрэн мөслөг дуусах үед тэсэж үлдсэн бичил биетнүүдийг үсрэлтийн чанартай гайхамшиг төвсөл хүлээж авлаа. Үүний баталгаа Намибиа улсын нутаг дахь чулуулгийн дундаас олдсон юм.
Чулуулгийн гадаргад үлдэж, навч эсвэл загсыг санагдуулах хэмт зүйл 30 см том биетэй амтны үлдэгдэл юм. Амд амтд бичил биетэн байхаа аль хэдийн болж, том оврын бием хотыг олсон байна. Дэлхийд үүссэн анхны том оврын биет амтд тооцогддог Петеридийн хэмээн нэрлэгдсэн энэ амтэн навчж биш, загсж биш бөгөөд хүний уруул мэт хэлбэр дүрстэй гайхалтай амтэн юм. Далайн эрүүлэн хилсэнд хагас бүлэгдсэн байдлаар амьдарч байсан хэмээн эрдэмтэд төсөөлж байна. Тэгвэл Сибирээс илүү нэрийн төвөгтэй бүтэцтэй амтны үлдэгдэл болджээ. Чулуун дээр тамгалсан мэт 5 ширхэг ор үлдээсэн амтэн бол 30 см орчим урттай Йоргия юм. Далайн эрүүлэн мөлхөн тэжээлэг бодисоор хоолн амьдарч байж. Мөн Сибирээс олдсон Кимберела хэмээх амтэн яст мэлхий дээд төстэй биеэс хүзүү мэт эрэхтний сунгаж хоолддог байж. Эн хүн нэгэн зэрэг үүсэн бий болсон том оврт амт тэн дунд бидний шинэ үгд эдэсч бас том хэмжээний бием хот төр өөрийн байр суурийг эзлэг болсон юм. Тэдний дунд саяхан нэгдээд нэр өгч амжаагүй амтанж бас бий. Шанган хорхоо мэт хэлбэрийн энэ амтныг бидний үгд эдэс гэдэгт өмнөд Австралийн музейн профессор Джеймс Кэрин итгэж байна. 6 см хэмжээтэй биетэй энэ амтан бичил биетнээс 100 мянга дахин томорч ховслын үед аврах том өсрэлт хийж Энэ цаг үед нэгэн үүссэн том оврын эмтний төрөл 100-аас давж Эдикарын аймаг хэмээн нэрлэгдэх болсон юм. Бичил биетнүүд хэрхэн том оврын биетэй болсны учрыг бидний хажууханд байх өнөөгийн нэгэн эмтэн хэлж өгсөн юм. Энэ нь эртний эмтний амьд үлдэгдлүүдийн нэг ургамал хэлбэрийн зөөлөн биетэй 7 ампер юм. Эдикарын аймгийн эмтний үлдэгдэл гэгдэх 7 ампер нурууны ясгүй боловч түүний биеийг тогтоом барих үүргийг нэгэн төрлийн ураг гүйцэтгэдэг байна. Энэ нь гоо сайхны түүхийд гэдгээр алдартай коллаген юм. Коллаген нь хагас тунгалаг цэлцгэн үрмэт бодис бөгөөд түүнийг эстэй холж өсгөрөлөхөд жинхэнэ хүч чадлыг нь мэдэрнэ. Эсүүд коллагений үүсгэсэн торлог бүтцийн гадна дотор талаар байрлаж идэвхтэй өсөж үржигдэг. Харин дангаар нь өсгөрөлсөн эсүүдийн үржил хэд дахин баг байдаг юм. Эдикарын аймгийн нэмтэд том биетэй болон хувирахад коллаген шухал үр гүйцэтгэж биеийнх нь хэлбэрийг хадгалах нь тогтоом барихад тусалжээ. Тэрбум 500 сая жилийн туршид бичил үетэн байсан бидний үгд эдэс юуны учир генет коллаген ихээр үйлдвэрлэж асар богино хугацаанд том оврын биетэй болсны нууц бүрэн мөсдөлгийн төгсгөл хэсэгтэй холбогдсон юм. Дэлхийн хэдэн сая жилийн турш цас мөсөөр бүрхэгдэж байсан ч галтуулын идэвхжил тогтвортой үргэлжилж байлаа. Иймд галтуулын дэлбэрэл дээр ялгарсан нүүр сүүчлийн хий агаар мандлыг эрс дуулааруулахад хүргэсэн юм. Өнөөгийн дэлхийд адил гарал үүсэлтэй нүүр сүүчлийн хий далайн усанд бараг бүрэн шингэдэг юм. Тэгвэл далай зуу зам өсөр бүрхэгдэж байсан тухайн үед нүүрс хүчлийн хий зөвхөн агаартал хоримтлагдж байлаа. Хэдэн сая жилийн турш хуралцсан нүүрс хүчлийн хийн агуулмж өнөөгийн дэлхийнхээс 300 дахин их хэмжээнд хүрэх үед хүчтэй хүлэмжийн үзэгдлийн нөлөөгөөр мөс хальж хэлжээ. Иймхүү бүрэн мөслөг дуусны дараа агаардах хүчил төрөгчийн хэмжээ огцом нэмэгдсэн хэмээн бүрэн мөсдөлгийн тамгалыг дэвшүүлсэн Гаршеминг үзэж байгаа юм. Бүрэн мөсдөлгийн өмнө дэлхийгээр фотосинтетик организмууд их хэмжээний хүчил төрөгч ялгаруулж байсан ч түүнийг нь бусад бичил биетнүүд бараг бүрэн хэрэглэж байсан тул агаар хоримтлагдаггүй юм. Тухайн үед агаар дах хүчил төрөгчийн агуулмж одоогийнхоос 20 дахин бага байсан хэмээн эрдэмтэд тооцоолж байгаа юм. Ингээвч бүрэн мөсдөлгийн төгсгөл үе агаар дах хүчил төрөгчийг огцом нэмэгдүүлэх үс нөлөө үзүүлж мөсийг хайлуулсан агаар дах нүүрс төрөгчийн нөлөөгөөр хасах 50 хэм байсан дэлхийн агаарын дундаж хэм нэмэгдэв болтлоо нэмэгдлээ. Хэд халуунаас үүдэн далайн ус их хэмжээгээр ууршиж, төв хэсгийн даралт 300 гэгта багсаал 300 метр секунд хурд бүхий аврах хар салхийг үүсгэх болсон юм. Өнөөгийн үед төсөөлхийн аргагүй аврах хар салхи далайн эрг орчимд 100 метр өндөр давлгаа үүсгэлээ. Бүрэн мөсдөлгөө үед далайн эрүүлэн галтуулнаас ялгарсан дэжээлэг бодисууд их хэмжээгээр хоримтлагдсан юм. Гэхдээ амд амтад бараг мөхөөд байсан тул үүнийг хэрэглэж задлах нөхцөл үгүй байв. Аврах хар салхи далайн усыг хольж утгаснаар гүн төрөмтлөгдсөн тэжээлэг бодисыг усны гүйхэн хэсэгт гаргаж иржээ. Амттач энэ боломжийг чадварлаг ашиглалаа. Тэжээлэг бодисоор элбэг далайн усанд нарны гэрэл тусах үед халуун аршаан зэрэгт хорогдсон бүрэн мөсдөлийг тесэн гарсан фотосинтетик организм тесрэх мэт үржиж эхэллээ. Тэдний нөлөөгөөр фотосинтез идэвхтэй явагдаж их хэмжээний хүчил төрөгчийг нэгэн зэрэг ялгаруллаа. Нарны гэрэл татагдсан усны өнгөн хэсэгт их хэмжээгээр зүглэрсэн фотосинтетик организм тухайн үеийн далайг ногоон өнгөөр туяруулж байлаа. Ийм хүү дэлхий хүчил төрөгчөөр баялаг гариг болон хувирчээ.
Харин агаардах нүүрс төрөгчийн ихэнх хэсэг мөснөөс ангижирсан далайн усанд шингэлээ. Өнөөдөр агаардах агуулмж нь 20% төрөөд байгаа хүчил төрөгч бүрэн мөсдөлгийг тесэн гарсан амьдралын хүчээр бий болсон зүйл юм. Тэр үед бидний өвөгдөөдөөс хүчил төрөгчийг их хэмжээгээр сорж түүнд дагуулагдах их хэмжээний энергийн тусламжтайгаар бие дотроо коллаген үсгэх болжээ. Үнэн дээр коллаген үсгэх анхны нөхцөл нь их хэмжээний хүчил төрөгч юм. Ийхүү 3 тэрбум 500 сая жилийн хугацаанд бичил биетэн байсан амьдрал хэдхэн 100 сая жилийн дотор нүдэнд үзэгдэхүйц том биетэй болон хувирсан юм. Хэрвээ дэлхийд бүрэн мөслөг тохиогоогүй байсан бол бид өнөөдөрч бактерис илүү том биетэй болон хувирч чадахгүй л байсан байлгүй. Бүрэн мөсдөлгийг давсан бидний үедээс ч бас их хэмжээний хүчил төрөгч хэрэглэн бие дотор коллагеныг үүсгэж бидэнтэй төстэй том овртой биеийн бүтцийг олж эхэлсэн юм. Бидний буюу сэр нуруутны өвөг гэдэг амьтдийн нуруунд үзэгдэх хар судал коллагенаас бүрдэх нурууны ясны эртний хэлбэр ажээ. Мөн толгойд нь ямар нэгэн мэдрэхүйн эрхтэн нүдний эртний хэлбэр байх магадлал өндөр. Коллаген ашиглан бие томсгосон эртний амьтад хүн төрөлхтөн хүртэл үргэлжлэх хувьслын анхны босхийг бүрэн мөсдөлгийн дараа алхасан юм. Түүнээс хойш бидний дээд төрөлтөнгүүд коллагенаар янз бүрийн эрхтэн бүтээж үргэлжлэн ховслаа. Хүний биеийг тулах тулгуур ясны 90% нь коллагенаас бүрддэг юм. Ясан үнэндээ кальц зэрэг бусад бодисыг агуулсан коллагены бүгнөрөл. Хүний арьсны 70% коллаген бүрдүүлдэг. Хүний нүдний эвэрлэг бүрхөвчийг коллагенаар уралсан урлагийн бүтээл гэхэд хилсдэхгүй. Судасны хэлбэрийг бүрдүүлэгч нь мөн л коллаген юм. Бүр мөсдөлгийг давсан бичил биетнүүд их дэлхийг хүчил төрөгчөөр баялаг болгон хувиргаж биднийг өнөөгийн дүр төрхөө олох найдвартай замыг засаж өгчээ. Амьдрал нүдэнд үзэгдэх хэмжээнд хүрснээс хойш 600 сая жил өнгөрч өнөөдөр тэр амьдралын гэрэлгээгээд сансраас ч гарах боломжтой боллоо. Анагийн сувгийн контентийг зөвхөн доор гарч буй YouTube сувгаас үзээрэй. Лайк, share, subscribe хийснээр та илүү олон сонирхолтой контентийг үзэх боломжтой. Чанартай дугуурлалт, чанартай контентийг зөвхөн Анагийн сувгаас. Агуу хувирлын түүх. Их газрын шилжилт. Дэлхийн бүрэн хэмжээний мөсдөлгөөс хойш 150 сая жилийн дараа хуурай газарт амтэн ургамал байтугай амьдралын шинж тэмдэгчгүй байлаа. Харин шинэ агуу хөвөлт өөрчлөлтийн улмаас бидний өвөг эрт үеийн загсан төрөлтнүүд эзэгнэж байсан төрөлх далайн уснаас хагацсах цаг ирлээ. Их газрууд хөдөлгөөнд орж загаснуудын амьдарч тассан далайг өөрчилснөөр амьдрал агуу хөвсөлт өрхөд хүрсэн юм. Хоор газарт төрүүлэн хөрсөн ургамал их газрыг ногоон өнгөр хучх үед уушгар амьсгалж хүлтэй болсон бидний өвөгдөөдөөс их газарт тэмүүлэх болсон юм. Өдгөөс 450 сая жилийн өмнө экватор орчимд 3 жижиг их газар оршиж байлаа. Тэдний дундах гүйхэн устай Япетус далайн эролоор шүр мэтэн ургамал тархаж амьдтийн хөвд жинхэнэ диважин байж. Арандас бис хэмээн нэрлэгдэх бидний өвөг тухайн үед сэр нуруутай хамгийн эртний загас хэлбэртэй байлаа. 20 см урттай энэ загас сэлүүргүй учир усан дотор тэмж сайн сэлж чаддгүй байсан бөгөөд элсэн доторх бичил биетнэр хооллох 50 дөлгөн амтан байсан хэмээн төсөөлөгддөг юм. Гэвч диважин удаан үргэлжилсэнгүй. Далайн эролоор мөлхөх хөвөх мэтийн олон янзын амьдралын хэлбэртэй амьтдын бий сонирхол татахуйц өөрчлөлтөнд орхуулжээ. Үүний учрыг тайлхад тухайн үеийн амьтдийн төлөөлөл болсон триболит туслана. Триболитийн хэлбэр өөрчлөгдсөн байдал Лондоны байгалийн түүхийн музейн доктор Ричард Фортигийн анхаарлыг татсан юм. Анх хавдгай хэлбэртэй байсан триболит 400 сая жилийн өмнө биеийн эргэн тойронд өргөс шиг тэмтрүүлтэй айдас төрүүлэм төрхтэй болсон байна. Ховслын үүднээс авч үзвэл өргөсүүд биеийг хамгаалах зорилготой гэж үзэхэд энэ дүрх явдалгүй юм. Тухайн үеийн далайн амьтдын амьд үлдэхийн төлөх өрсөлдөнд орж триболити янз бүрийн дайсны хялбар олз олж байж. Ийм нөхцөл явагдсан ховсл триболитийг өөрийгөө хамгаалах зэвсэгтэй болгоход хүргэсэн юм. Тэгвэл амьтдыг ширүүн өрсөлдөнд түргэсэн шалтгаан дэлхийн гүнд байлаа.
дэлхийн гүний хэсэг хэдэн мянган хэмээр хэмжигдэх халуун учир тогтмол хөдөлгөөнд орж байдаг юм. Мантин конвекц гэж нэрлэгдэх үзэгдлийн нөлөөгөөр их газрууд ч бас хөдөлж байдаг. Энэ үзэгдэл Япотес далайн ойролцоохоо 3 их газрыг аажим хөдөлгөөнд оруулж хооронд нь ойртуулж байлаа. Их газрын хөдөлгөөн хэдийгээр жилд хэдхэн сантиметр хэмжигдэх боловч хэдэн 10,000 жилийн дотор Япетус далайг бүрэн устгажээ. Шүрэн ой үргэлжилж байсан далайн ёроол хуурай газар болон өргөгдөж, Эртний зогс болон Триполитийн амьдрах орчин 3 их газар нэгдэж үүссэн шинэ их газрын иргэн дөрөнд шилжлээ. Шинэ их газрын эрэг орчимд далайн эмтдийн амьдрах орчин хязгаарлагдаж, амьдралын төлөөх тэмцэл ширүүслээ. Загаснуудын зарим нь хүчрхэг эрүүшүүдтэй, том биетэй болон ховсож, Триполит ч бас хэлбэр дүрсөө өөрчлөхөс аргагүй төрсөн юм. Бийдан чөлөөтэй хөдлөх чадваргүй, Триполитийн ихэнх нь устж мөгссөн бол шинэ ховсолд орж өргөстэй болсон хэсэг нь өрсөлдөнд тесэн үлджээ. Бидний өвөгч бас Триполитийн хувь тавиланг давтахаас өөр аргагүй байсан юм. Өнөөх тайван дүлгэн Арандас бис 60 сая жилийн дараа Сервете гарамгай сэлэгч Естенопретон болон хувирсан байна. Гэхдээ энэ нь өрсөлдөнд ялхад хангалтгүй байсан бололтой. Естенопретон болон түүний дараах удмын олдрууд зөвхөн Европ төв болон Хойд Америк, Канадын зүүн эргээс их хэмжээгээр ултдаг юм. Үнэн дээр энэ бүснуудаг 450 сая жилийн өмнөх 3 жижиг их газрын мөргөлдөн нийлсэн хэсэг юм. Дөнгөж үүссэн шинэ их газрын гадарга ээлсэн зүлмэд үржил шимгүүлж. Өргөлжлөн явагдах мантин конвекцийн нөлөөгөөр их газруудын мөргөлдсөн хэсэг 40 сая жилийн турш өргөгдөж, Калидоны хэмээх аварга нуруу гүсгэжээ. Калидоны нуруу өнөөгийн Гималайн эдэл 8,000 метрийн өндөртэй байсан гэдэг юм. Сонирхолтой нь өнөөдөр олдож буй Естенопретоны төрлийн олдрууд зөвхөн энэ нурууны 2 бэлийн бүс нутагтал хамаарч байна. Аварга уул нуруу үүлний хөдөлгөөнд саадвалж их хэмжээний бороо оруулах боллоо. Улмаар нурууны бэл рүү урсан үүсэх гол мөрөн шинэ усан орчинг бүрдүүлв. Калидоны нуруунаас их авсан том голууд их газрыг тулан далай зүтгэх боллоо. Энэхүү шинэ орчин амьдралын төлөөх тэмцэлд хүчин мөхөсдөж, далайгаас цухтах сул дорочдын сүүлчин хорогдох газар болсон юм. Харин их газарт анхдаг шилбэрийн бутлаг уруу молод ургаж эхэлсэн байлаа. Гэвч нар шарж, хуурай үлрэл эхлэхэд голууд хатаж, борооны үлрэл эхлэх үед усаар бүрхэгдэж, үер тавтах орчны эрэстэс өөрчлөлт амьдтад үржин амьдрахад хэдрэхи хүнд нөхцөл байлаа. Энэ хүнд нөхцөлийг өөрчлөхөд амьдтийн өөрсдийн үүрэг оролцоо чухал байсан гэдэг юм. Америкийн Пенсильвани мужийн замын ойролцоо улаан өнгийн газрын давхарга ил гарсан байдаг. 370 сая жилийн өмнө Калидоны нурууны нэг хэсэг байсан энэ газар буюу Red Hills загаснуудыг татах урмгалын нэгэн төрлийг илрүүлжээ. 370 сая жилийн өмнө үүссэн дэлхийн анхны мод Архипредисийн үндэс газрын гүнд дарахж хөрсөйг улмаар голын голдрыг ойролцоох орчны хамт тогтворжуулж байлаа. Виржини мужийн их сургуулийн доктор Стивен Шеклер Архипредисийн үүсгэж байсан орчинг судалж байгаа юм. Олдвар тулгуурлсан судалгаанаас үзвэл энэ мод өв сургамлгүй хоосон газар нутагт маш хурдан дарахж, 20 хүртэл өндөр өтгөн шүгүү ой үүсгэж байж. Улмаар хөвд төрлийн ургамал тархах, нуур цорм үүсгэх нөхцөлийг бий болголоо. Модны навч газар тунаж, бактерийн тусламжтайгаар задлагдсан загас болон планктоны хоол тэжээлийг үүсгэлээ. Архиптерисийн ойн ачаар далайгаас цугтсан сул дорочууд цэнгэг усанд зөгцөн хөвсөж, хуурай газарт үрэх анхны алхмаа хийжээ. Өмнөд Америкийн Андийн нуруу 400 сая жилийн өмнөх Калидоны нуруутай адил их газрын хөдөлгөөний нөлөөгөөр үүссэн юм. Андийн нурууны бэлэр халуун орны ширэнг ойн дундуур урсах Амазон мөрний загаснуудад усан дор орсон модны мөчөр навч хоол тэжээлийн чухал үүсгэр болдог юм. Гэвч загаснууд жил бүр 6 сараас тун хүнд даваг давах хэрэгтэй болдог юм. Бороо орохгүй хуурай үлрэл эхлэхэд Амазоны усны түвшин зарим хэсэгтээ 18 метрээр багасдаг. Энд тэндгүй цөрм тогтоол ус үүсээд халуун хуурай үлрэл 4 сарын турш үргэлжлэнэ. Тогтоол усны түвшин багасаж, ус халах үед түүнд шингэсэн хүчил төрөгчийн хэмжээ багассан. 370 сая жилийн өмнө цэнгэг усанд амьдрахулсан загаснуудад ч бас үүнтэй адил нөхцөл тохиолдож байлаа. Цэнгэг усны загаснууд хуурай үлрэлийн үед хүчил төрөгчийн дутагдлаа хэрхэн нөхөх нь тулгамдах асуудал болсон юм. Өнөөс гадна ачивэлээ хайрлаж байсан архиптерисийн ой нэрмээс уулж түүнес унсан навчийг задлах бактерийн ажиллагаа тогтоол усантай хязгаарлагдмал хүчил төрөгчийг их хэмжээгээр зарцуулж байж. Мөхөлдөж хүргэж мэдэх энэхүү хүнд нөхцөлийг бидний өвгдээдээс хэрхэн даван тулсан болоо. Хариултыг мөн л Амазоноос мэдэж болно.
Тэнд хуурай үлдэрлийн үед хүчил төрөгчөөр дутмаг цөөрөм тогтоол усанд чөлөөтөөсөлж хаяа уснаас толоогоо гарах сонирхол татам загастай таралдана. Тэр үл хүчил төрөгчийн дутаглаас огт халширахгүй уушигт загас бөгөөд усан дор удаан байвал амсгалж чадахгүй бүтэж үхэхэд хүрнэ. Энэ уушигт загас бидний өвөгтэй хамгийн ойрын төрөл болох нь сүүлийн үеийн судалгаагаар тодорхой болсон юм. Шведийн Апсалаг сургуулийн доктор Пер Альберг бидний өвгийг Амазоны уушигтай загастай адилхан байсан гэж үзэж байгаа юм. Эдгээр загаснууд адил цаг хугацаанд далаагаас цангиг усан шилжсэн нь палеонтологийн олдруудаар батлагдсан юм. Нэгэнт хүчил төрөгчөөр дутмаг орчинд уушиг үүсэж болох нь мэдээчийн зүйл. Эрдэмтдийн төсөлж байгаагаар уушиг нь загасны цагаан хоолын хэлбэрийн өөрчлөлтөөс үүдэлтэй байж. Загасанд хүчил төрөгч дутагдах үед цагаан хоолын нэгэн хэсэг тэлж томрох үлчээ. Улмаар судсаар бүрхэгдэж илүү их хүчил төрөгчийг шингээж авах үзүүлэн хувьслаа. Иймхүү цэнгэг усанд амьдрах явцад олж авсан уушиг амьдралыг үндсээр нь өөрчилж далайн уснаас хуурай газарт дараа нь тэнгэрт хүрэхэд түлхэц боллоо. Калидонийн билэр үргэлжлэх архиптрисийн түн дундур урсах голморн бидний өвгийн хувьд далайн дараах хоёр дахь их нутг нь болжээ. Гэвч амьдрал хуурай газар шилжгээд уушигнаас гадна хүл гар хэрэгтэй. Нэгэн 1987 онд Кембрижийн сургуулийн Дженнифер Кларк зүүн Гренланд нутгийн 360 сая жилийн өмнөх цаг үед хамрагдах газрын давхаргаас нэгэн чухал олдруйг илрүүлсэн юм. Биеийн бүрэн хэмжээтэйгээр дэлхийн цорын ганцад тооцогдож буй энэ олдур хуруутай бас хөлтэй байж. Дэлхийн хамгийн анхны хөлтэй амьтанд тооцогдсон Акантостегагийн бие 1 метр урттай, сүүлэн загастай дэл сэлүүртэй боловч хөлтэй загас хэмээр гайхалтай амьтан юм. Мон гавлиас нь илүү хүчрхэг болж, хүзүүг эргүүлэн толгоогоо хөдөлгөх боломжтой болсон юм. Стеноптероны урд сэлүүр хувьсэж, Акандастагийн урд хөл болгон хувирсан байна. 10 сая жилийн дотор өрнсөн энэхүү хувьсэл доктор Кларкийн хувьд онцгой мэт байлаа. Тэрээр анх хуурай газарт алхахын тулд хувьссан гэж үзэж байсан ч хөлний бүтцийн наривчилсан шинжилгээгээр биеийн жинг дааж, алхах боломжгүй байсан тодорхой болсон юм. Биеийн хоёр талд байрлах Акантостегагийн хөл хүндийн хүч үйлчлэх хуурай газарт ямар ч үүрэггүй эргэтэн байлаа. Нөгөө талаас бүх биеийн ясны бүтцийн шинжилгээгээр бие хоёр тиш морилцуулан хөдлөх боломжтой байсныг тогтоосон юм. Гэхдээ энэ хөдөлгөн усан орчинд тийм ч их хурдан урагшлах боломж олгохгүй. Ердийн загастай адил сэлүүр хөлнөөс илүүтэйгээр усны эсэргүүцлийг баг мэдрэх тул илүү хурдан сэлж чадна. Тодорхойгүй байсан анхны хөлний үсэл мөн л Рэд Хиллээс олджээ. 1998 онд Филадельфийн шинжилгээ ухааны академийн доктор Тед Дэшлер энэ газраас 8 см урттай аварга загасны шүдийг олсон юм. Шүдний хамт олдсон олдруудаас тухайн үеийн уушиг загаснууд дотроо хамгийн хүчрэг махчин загас болох Хенер Петник илрүүллээ. Үнэн чанартай далагаас зүгтсэн сул дорожуудын цэнгэг усанд ч бас хүчрэг дайснууд хүрээлж байж. 5 метр урттай Хенер Петнтэй тулсан дөнгөж 1 метр урттай Акантостегийн хов тавлан хэрхэн төгсгөн ойлгомжтой юм. Харин амьд үлдэхийн тулд шинээр олж авсан эрэгтэнэн хөл байлаа. Доктор Кларк цоо шин өнцгөөс хөлний үргийг судалж, одоо амьдарч буй алайлагч загасанд анхаарлаа хандуулжээ. Алайлагч загас далайн ёроолоор алхах болон хоол болох жижиг загаснуудыг отон хүлээх үедээ сэрвэг хөлний адил ашигладаг юм. Акантостегийн гүйхэн усан дотор урагшлах, усан дунсан мөчр ургамал зэргийг замаасаа холдуулан зайлуулахад хөлөө ашиглаж байсан хэмээн төсөөлж байна. Усны гүйхэн хэсэг мөн том биетэй Хенер Претон митийн хүчрэг дайснаас зүгт хадуулсана. Нөгөө талаас анхны мод архиптрис навчнуудаа мөчрийн хамт унагдаг онцлогтой байж. Иймд их хэмжээгээр унсан мөчр навчны хорон дур урагшлах, нуугдах үед хөл зайлшгүй шаарлагдтай болжээ. Хенер Претон хэмээх аимшигт дайсантай тулсан бидний өвөг амьдүлдэхийн тулд соёогоо хурцлан тэрсэлдэх бас тэмцлээс зайлсхийх аргыг олсон юм. Энэ нь бидний өвгийг урдчлан таамаглах аргагүй хувьсэлд хүргэнэ. Уушигтай бас хөлтэй болсон Акантостегийн бие үе удам солигдох явцад усанд бус газарт илүү зөгсөн хувьсэн. Иймхүү сул дорогоос усанд эмдэрч үр удам үлдэх боломжгүй болсон бидний өвөг газарт гарах бэлтгэл хангагдсан юм. Ирландын баруун урд байрлах Валенси арал хэдэн зуун сая жилийн өмнө Каледоны нурууны бэл байсан газар юм. 1992 онд энд хийсэн малтаалгаар бидний өвгийн үлдээсэн хамгийн эртний хөлийн мөрийг илрүүлсэн юм. Энэхүү 260 ширхэг мөр бидний гүрсэн түүхийн харгис ширүүн уртаас уртаа илийн хамгийн эхний мөрүүд байсан юм. Хуурай газар талхсан хамгийн анхны энэхүү амьтан бол Акантостегийн өрөөдөм 360 сая жилийн өмнө амьдарч байсан Педер Пес юм.
Солдорогоос үл таних орчинд үл мэдэх рейдүүд зориулан хийсэн түүний алхам энэхүү цорын ганц төрлийн амтнаас хуурай газрын бүхий л сэр нуруутан төрүүлэн гаргах агуу хөвслийн эхлэл болсон юм. Их газарт хүрснээс хойш амьдралын хөвсөл огцом хурдаслаа. Энэ хөвсөл далайн усанд байх үедээ харьцуулахад илүү олон төрлийн орчинд олон янзын амьтдыг бий болголоо. 360 сая жилийн өмнө анхны модтой учирсан бидний өвөг 60 сая жилийн өмнө дахин нэг өөр модтой хөв тавлингийн уулзалт хийх болно. Анхны үржим сургуулагч мод модон дэврэхээс илүүтэйгээр ашиглаж чаддгүй байсан сүн дижээлтний хөлийг гар болгон хувиргана. Урд хөлийнх нь эрхий хуруу бусад хурууны эсрэг чиглэн байрласнаар мичин төрөлтөнд түгэн дэлгэрнэ. Удалгүй ойгоос гарсан бидний өвөг сэтгэл санаагаа илэрхийлж харилцсан ойлголцоход энэхүү гар туслах болно. Агуу хуурилтын түүх, аварга дэлбрэлт болон их мөхөл. Өдийгөөс 250 сая жилийн өмнө дэлхийн түүхэнд хамгийн аварга дэлбрэлт болсон юм. Энэ аварга дэлбрэлт шин мандлыг огцом өөрчилгийн хамт дэлхийн амьтан ургамлын 95% устгасан их мөхөлд хүргэжээ. Харин шин агуу хувирлтыг даван гарахаар тэмцсэн амьтад шинэ хувьсэл дурж сүүн тэжээлтний онцлогийг биедээ агуулах болсон юм. Өмнөд Африкийн музейн доктор Рожер Смит Африкийн орнуудаар 20 жилийн турш палеонтологийн судалгаа хийж байгаа хүн юм. Тэрээр эрт дээр үеийн хуурай газрын амьтны аймгийн хаан өнөөгийн арслантай дүүг амьтны хөлийн мөрийг илрүүлсэн юм. Биеийн урт нь 3 метрт хүрэх хурд соёотой махан дижээлт Горгонопс гэдгийгээр мөлхөгч боловч үлэг гөрүүл биш байлаа. Учир нь анхны үлэг гөрүүлүүд түүнийг амьдарч байсан цаг үеэс хойш 20 сая жилийн дараа үүснэ. Тухайн үеийн өвсөн дижээлт амьтдын төлөөлөл диктодоны биеийн урт 50 см бөгөөд өнөөгийн доргоны адил нүхэнд хорогдсон амьдарч байлаа. Эдгээр амьтад мөлхөгчдтэй адил өндгөлөн үржих боловч арга ёсоолон шүдэн сүүн тэжээлтний онцлогийг агуулж байсан тул сүүн тэжээлтийн хэлбэрийн мөлхөгчд гих болжээ. Сүүн тэжээлтийн хэлбэрийн мөлхөгчд дэлхийн хуурай газрыг хамгийн анх эрэхшээсэн амьтад юм. Харин тэдэнтэй зэрэгсэн амьдарч байсан диапсид хэмээх мөлхөгчд хожим дэлхийг 150 сая жилийн туршид эрэхшээнэ гэхэд итгэхийн аргагүй өнөөгийн гөрүүл мэт үл анзаарэгдэм жижиг амьтад байлаа. Амьтад далайгаас харж хуурай газарт шилжсэнээс хойш 100 сая жилийн дараа их газарт их хэмжээгээр даргасан ойд фотосинтез идэвхтэй явагдаж, агаардах хүчилтөрөгчийн агуулмж ихээхэн өндөр болсон байна. Хуурай газарт хамгийн анхны 54 амьтдын хэлбэрүү тархаж, амраа маглан амьдралын диважин бүрэлдэхүүн тогтжээ. Тэдний дунд бидний өвөг болох кинодон амьдарч байсан бөгөөд ихэвчлэн голын загасаар хооллож байсан хэмээн эрдэмтэд төсөөлж байгаа юм. Гэвч 250 сая жилийн өмнө төгссөн нэгэн үйл явдал энэхүү амьдралын диважинг мөхөх болно. Палеонтологч эрдэмтэд дэлхийн олон бүс нутаг дахь газрын давхаргад хийсэн судалгаанаас 250 сая жилийн өмнөх амьтдын дийлийн хэсэг нэгэн зэрэг мөхснийг илрүүлсэн юм. Бүх дэлхийг хамарсан амьтдын мөхөлд хамаарах нэгэн олдрыг доктор Смит илрүүлж сүүлчийн тогтоол ус хэмээн нэрлэжээ. Олон төрлийн сүүн тэжээлтэн хэлбэрийн мөлхөгчд ганц тогтоол усан цуглаж, ус хатгад давхарлтан үгсэн мэт дүр зургийг олдруус харж болохоор байлаа. Баруун Сибирийн нутагт үргэлжлэх дэлхийн хамгийн өргөн уудам газрыг хамрасан нефт олборлолтын бүсээс 10 орчим жилийн өмнө илрүүлсэн зүйл их мөхлийн үчирийг олоход түлхэц болсон юм. Нефтийн нөөц агуулах гүнээс илүү доош 3000 метрийн өрөмдлөг хийсэн олборлогчд газрын онцгой хатуу налуу давхаргыг илрүүлсэн байна. Энэ давхраг Баруун Сибир даяар тархаж 2 сая 740 км-с давж байлаа. Наривчилсан судалгаагаар 250 сая жилийн өмнө урсаж чадварсан галтуулын лав болохыг тогтоосон юм. Лавас үүдэлтэй хатуу давхаргын тархалт 2000 км зайтай Төв Сибирийн нутаг хүртэл үргэлжилж байгаа нь тодорхой боллоо. Өнөөгийн Төв Сибирийн өндөр уул нуруудыг үүсгэсэн лавын зузаан 4 км-т хүрч нийт талбай нь 4 сая 740 км бүс нутгийг эзэлж байсан юм. Англи Улсын эрдэмтдийн хамтарсан судалгааны баг энэхүү аварга дэлбэрэлт болон их мөхлийн холбоог судалсан юм. Лестер их сургуулийн профессор судалгааны багийн ахлагч Энди Саундерсийн тодорхойлсноор дэлбэрэлт төсөөлөхийн аргагүй аварга үзэгдэл байлаа. Энэхүү дэлбэрэлтийн үед агаар цацрсан лавын өндөр өнөөдөр ажиглагдж буй галтуулын дэлбэрэлтийн хамгийн их хэмжээнээс даруй
10 дахин их 2000-аас 3000 метрт хүрч байж. Тухайн үед 50 км-с илүү урт үргэлжлэх газрын хагарлууд үүсэж, түүнээс галт хөшиг мэт лавин урсгал цацарч байсан гэдэг юм. Доктор Саундерс Сибирийн газрын гүндэх хагаралд анхаарал хандуулжээ. Өргөн хэсэгт 100 км, уртааш 1500 км үргэлжлэх газрын хагарал авраг өөрчлөлтийн хөдөлшгүй нотолгоо юм. 65 сая жилийн өмнө сансраас ирсэн солир үлэг гүрүүлэг мөхөөсөн бол 250 сая жилийн өмнө дэлхийн гүнээс ирсэн авраг зүйл их мөхөлт хүргэжээ. Үнэн дээр авраг дэлбэрэлтийн шалтгаан дэлхийн гүнд байлаа. Дэлхийн их газрууд мантин конвекцийн нөлөөгөөр байнга шилжин хөдөлж байдаг бөгөөд тэдгээр нэгэн онцлог байрлал шилжих үед амьдралыг мөхөх хүчтэй онцгой үзэгдэл тохиолддог болох нь сүүлийн үеийн судалгаагаар тодорхой болоод байна. Өмнө нь тус тусдаа оршин байсан их газрууд 300 сая жилийн өмнө нэгэн газарт цуглаж Пангея хэмээх нэгэн том их газрыг бий болгосон юм. Их газрын эргэн тойронд түүний хүрээлсэн сувг хэлбэрийн хонхоор хэлбэр далайн эролд үүсдэг. Улмаар Пангея төвийн эргэн тойрны сувг орчмоос дэлхийн гүнийг чиглэсэн чулуулгууд шилжиж эхэлжээ. Эдгээр чулуулгууд 200 км-ийн гүндэх дэлхийн цөмд нэгэн зэрэг хүрэх үед түүний нөлөөгөөр эсрэг чиглэсэн аврах том мантин урсгал үүссэн юм. 1000 км диаметр бүхий супер бомбар хэмээн нэрлэгдэх авраг нудраг мэт урсгал авраг дэлбэрэлтийн шалтгаан байлаа. Бидний их дэлхий хэмээн нэрлсэн цэнхэр гаригийн гүнд амьдралыгч устгах чадах их хэмжээний энерги эргэлдэн хуйларч байдаг юм. Сүүлийн жилүүдэд метаны гидрат хэмээх бодис эрчим хүчний шин нөөцийн хувьд эрдэмт төр зогсохгүй засгийн газруудын анхаарлыг татаж байгаа юм. Энэ бодис их газрын ойролцоо 1000-аас 2 метр гүн далайн эролд оршдог. Метаны гидрат нь метан ихи устай нэгдэн үүсэх цагаан шавар мэт онцгой бодис бөгөөд түүний нөөцийн хэмжээ дэлхий дээрх бүх нефт байгалийн нөөцтэй тэнцүүд тооцогдож байна. Энэ бодис хэдийгээр далайн эрол тогтургүй төлөв байдалд орших боловч орчны температур баг зэрэг нэмэгдэх үед огцом тэлж үндсэн эзэлхүүнээс 160 дахин их эзэлхүүнтэй метан хийг үсгдэг. Олон улсын эрдэмтдийн хамтарсан судалгаагаар 250 сая жилийн өмнө метан хий их хэмжээгээр ялгарч байсны улмрыг хятадын газар нутгаас илрүүлсэн юм. Тухайн цаг үед газрын давхаргад нүүрс дөрөгч 12-ийн хэмжээ хийдэх байлаа. Энэ нь метаны гидратад их хэмжээгээр агуулагддаг бодис юм. Английн Лидс их сургуулийн доктор Пол Вигнал далайн эролдох усны температур 2-оос 3 хэмээр нэмэгдвэл метаны гидрат хайлж метан хий үүсгэдэг болохыг тогтоосон юм. 250 сая жилийн өмнө супер бомбарын нөлөөгөөр Сибирь тохиолдсон авраг дэлбэрэл дээр 40 их 80 тонн нүүрс дөрөгчийн давхар эсэл агаар мандалд ялгарчээ. Үүнээс үүдэлтэй хөлөмжийн үзэгдэл дэлхийн агаар мандлыг далайн усны хамт аажим халааж нойрсож өссөн метаны гидратыг сэрээсэн байна. Хөлөмжийн нөлөөгөөр нүүрс төрөгчийн давхар эслээс 20 дахин илүү метан хий далайгаас их хэмжээгээр ялгарч дэлхийн дулаарлыг хурдасглаа. Үр дүнд нь далайн ус улам их халж илүү хэмжээний метаны гидратыг хайлуулан улам их метан хийг ялгаруулах болж. Гинжин хэлхээмэд тасралтгүй үргэлжлэх энэ үзэгдэл дэлхийн экватор орчмын температурыг 7-оос 8 хэмээр, хойд өмнөд төвийн орчмын температурыг 25 хэмээр туснус нэмэгдүүлж сүүлийн 600 сая жилийн хугацаанд хамгийн халуун үеийг эхлүүлсэн байна. Хэд халууны улмаас Урангуулын аймаг их хэмжээгээр сүйдэж түүгээр хоололдог амьтад олноор устж мөглөө. Их мөглөлийн үед дэлхийн амьтан ургамлын 95% устж өгүүлсэн бол бидний үг дээдээс азар тэсч үлдсэн 5% багтсан юм. Гэвч санамсаргүй тохиолсон аз шин зовлон зүдүүрийг дагуулах болсон гэдэг. Антарктид ТВ-ийн Трансантарктидийн нуруунд судалгаа хийж буй Америк Өмнөд Африкийн судлаачид их мөглөлийн үеийн газрын давхаргаас туйлын ховор эрдэнсийг илрүүлсэн юм. Метерийн нэ хүчил дөрөгчийн өндөр агуулмжтай нөхцөлд үүсэх боломжгүй учраа их мөхлийн дараа хамтдаг хүчил дөрөгчийн дутагдлалд орох үеийн хит баг хэмжээний агуулмжтай орчинд амьдарч байсныг илтгэнэ. Йелиг сургуулийн доктор Боб Барнерийн хийсэн судалгаагаар их мөхлийн өмнө агаардах хүчил дөрөгчийн агуулмж сүүлийн 600 сая жилийн хугацаанд хамгийн өндөр буюу 30% хүрч байсныг тогтоосон юм. Тэгвэл их мөхлийн дараа агуулмж огцон багасаад 10% хүрсэн байна. Шалтгаан нь фотосинтез явуулах ургамлын ихэнх хэсэг устсан. Мөн далайн гүнээс ялгарх метан хий хүчил төрөгчтэй хэлбэр нэгдэх тул нэрмээс болж байлаа. Ийхүү их мөхлийг тесэн гарсан бидний өвөгт хүчил төрөгчийн хэд бага агуулмжтай орчинд зохицсон амьдрах шаардлага тулгарлаа. Их мөхлийн дараа амьтдын олдвор бараг үл олдох палеонтологийн хоосон цаг үед удаан хугацаанд үргэлжлэв. Гэвч 100 сая жилийн дараа юурын галуу эхлэх үед дэлхий дахин амьдралаар бялхах болсон юм. Гэхдээ өмнөх дэвэжингаас тис өөр дур зургийг үзүүлж авраг мөлхөгч үлэг өрвлүүд дэлхий хизгнэх боллоо. Биеийн урт нь 30 метр хүртэлх өвсөн дижээлт автозавр, тухайн үеийн араатны хаан махан дижээлт алозавр тэдний төлөөлөл юм.
Харин тухайн үед бидний өвөг дээдэс үл гүрүүлээс нуугдан амьдрах хулган мэт жижиг бие тамтан болон хувирсан байна. Юуны учир бидний өвөг бас мөлхөгчд аврах том биетэй болж дэлхийг ирэх шиг болвоо? Асуултын хариу удаан хугацаанд тодорхойгүй байсан юм. Америкийн байгалийн түүхийн музейн доктор Марк Норрелл үлэг гүрүүлүүд одоогийн шуутай адил онцлогийг биедээ агуулж байсан явдалд анхаарлаа хандуулсан юм. Ихэнх үлэг гүрүүлийн хүзүүний ясанд мэдрэл хоолойноос гадна олон жижиг нүхнүүд байдаг. Энэ нь үлэг гүрүүлийг шуутай адил амьсгалын онцлог эрхтэнтэй байсны нотолго болсон юм. Сүн дижилтний уушиг амьсгал авах үед хүчилдөрөгчөөр, гаргах үед нүүрстөрөгчөөр дүүрдэг. Тэгвэл шувууны уушигны эргэн тойронд байх хүүдинүүдийн заримд гаднаас орсон хүчилдөрөгч, заримд нь биеэс гадагшлах нүүрстөрөгч агуулагдах учраас уушиг аль нэгээр нь дүүрэх байдал ажиглагддаггүй. Өөрөөр хэлбэл шувууны уушиг амьсгал авах гарах үед тогтмол хүчилдөрөгчийг агуулж, биеийг шинэ хүчилдөрөгчөөр тасралтгүй хангаж байдаг юм. Ийм уушигны энергийн үр ашиг сүн дижилтнийхнээс 3 дахин өндөр байдаг юм. Унэн дээр 8000 метрийн өндөр гималай нурыг даван нисэх нүүдлийн шууд бага хүчилтөрөгчийн орчинд булчингийн хүчтэй ачаалал шаардах нисэх хөдөлгөөнийг амьсгалын хүүдэд системгүйгээр хийх боломжгүй ажээ. Тэгвэл тэнгэрт үл нисэх ихэнх үлэг гүрвлүүд шуутай адил амьсгалын системтэй болон хөвсөн талаарх хамгийн үнэмшилтэй таамаглалыг хөвслийн судалгаагаар дэлхий танигдсан Вашингтоны их сургуулийн профессор Петер Уорд 2003 онд танилцуулсан юм. Тэрээр Боб Барнерийн судалгаанд тулгуурлан их мөхлийн дараа бага хүчилтөрөгчийн агуулмжтай юурийн галв хөртөл 100 сая жил үргэлжилсэнийг тогтоосон юм. Энэ хугацаанд явагдсан хөвслийн явцад амьсгалын хүүдэд системтэй болсон нь үлэг гүрүүлийн биеийг аврах том болон хувирахад тусалсан юм. Их мөхлийн дараа сүн тэжээлтэн хэлбэрийн мөлгөгчдийн шүд илүү хүчрэг байсан боловч тэдэнтэй харьцуулахад эртний хэлбэрийн шүдтэй үлэг гүрүүлүүд илүү томорч, илүү өргөн тархсан явдал нь ялагч, ялагдагчдийн байр суурь солигдсон мэт санагдуулахад хүргэнэ. Гэвч үнэн чанартай шүднээс илүүтэйгээр баг хүчилтөрөгчийн орчинд илүү зохицох амьсгалын илүү үр ашигтай системтэй амьтны зүйл байгалийн шалгаралыг хэлбэр даван гарсан байна. Харин Рожер Смит нарын судалгаа бидний өвөг баг хүчилтөрөгчийн орчинг хэрхэн даван туулсан болон тухайн үеийн шинэ хөвслийн нуцыг тайлсан юм. 2014 онд хэвлэгдсэн судалгааны өгүүлэлд бидний өвөгч бас амьсгалын системийн өөрчлөлн хөвсөн тухай дурдсан байна. Их мөхлийг тесэн гарсан кедоны удам болох триноксодоны олдруулаас шинэ хөвслийн улмөрийг илрүүлжээ. Өмнө нь хэвлийг бүхэлд нь бүрхэж байсан бидний өвгийн хаврганы тоо цөөрч зөвхөн цээжин хэсгийг бүрхэх болсон байна. Мөн өнөөгийн хүнийхтэй төстэй хаврганы энэ хэлбрээс гадна цээжний хөндийн доод хэсэгт өрцний булчин үүссэн бий болсон байна. Өрцний булчингийн агшилт сунулт нь нэг дор хэмжээний агаар солилцох болцоог нээж амьсгалын системийн үр ашгийг эрс нэмэгдүүлжээ. Гэхдээ бүлэг гүрүүлийн амьсгалын хүүдийн системийг давж чадаагүй байна. Хаврганы тог цөөлсөн хөвсгөл санаан дурмгийн үр дагавар түргэсэн гэдэг юм. Өнөөгийн ихэнх сүн дижилтэн амьтад үр төлөө хөхүүлгийн тулд бие мушгруулан хагас хэвтэ байрлалд ордог. Ийм байрал нь хэвлийгээрээ битүү хаврагаар бүрхэгдсэн мөлгөөчдөд төвийн хэцүү үлдэл юм. 100 сая жил үргэлжилсэн баг хүчилтөрөгчийн нөхцөл дасан зөгцсөн бидний өвөг өнөөгийн сүн тэжээлтний үндсэн шинж чанарын нэг буюу хэвлийдэг сүний булчирхагаар үр төлөө хооллох хэвшлийг их мөхлийн дараах хөвслийн явцад олж авчээ. Их мөхлийн дараах үеийн сүн тэжээлтний өвгийн шинэ хөвсөл үүгээр хязгаарлагдсангүй. Эрдэмтэд 2013 онд Хятадын нутгаас нэгэн ховор олдуурыг илрүүлсэн юм. Үлэг гүрвэл ноёлж байсан үе буюу 125 сая жилийн өмнөх газрын давхаргаас олдсон Эмоя хэмээх амьтан хэвлийдээ үр удмаа өсгдөг бүх сүн тэжээлтний өвөг байлаа. Үлэг гүрвлийн занал хэлээс зүгтгэн хамт баг хүчилтөрөгчийн нөхцөлд үр төлөө найдвартай хамгаалан удам залгах стратеги нь бидний өвгийн хувьд бие дотроо бойжуулах явдал байсан хэмээн Хятадын археологийн хүрээлэнгийн доктор Жи Чан үзэж өгөө юм. Үр төлөө биедээ тээх явдал нь түүнд хангалттай хүчилтөрөгч болон хоол тэжээлийн бодисыг эхийн биеэс тасралтгүй өгч чаддаг байдлаараа өндгөлхөөс илүү өгөөжтэй байж. Хээл тээх болсон их амтэн үр зулзахтайгаа эхэс хэмээх шинэ эрхтнэр холбогдох болжээ. Тэнхүү аврах дэлбэрэлт түүнээс үүдэлтэй баг хүчилтөрөгчийн агуулмжтай үе сүн тэжээлтний амьдралын хэлбэрийг үүсгэхэд чухал үүрэг гүйцэтгэсэн юм. Үлэг гүрвлийн үе эхэлснээс хойш 160 сая жилийн дараа 10 км хэмжээтэй солир дэлхийг мөргөж шинэ их мөхөл ирлээ. Үлэг гүрвлийн ойрхол төгссөний дараа агар мандалдах хүчилтөрөгчийн агуулмж аажим нэмэгдэв. Баг хүчилтөрөгчийн үе алс хол хоцорсон ч хүүдийн тэмцлийн системийг үлэг гүрвлээс уламжлан авсан шувууд түүнийг нисгэд ашиглаж тэнгэрт чөлөөтэй дүүлэх боллоо. Мичин төрөлтөн бидний өвөг дээдсээс уламжлан авсан үр ашигтай амьсгалах хөвсөл санаан дурмгүй цоошин хөвслийн өгтөл болж
тарихныхаа хэмжээг томруулахад туслав. Хүний тарих биеийн жингийн дөнгөж 2% эзлэх боловч амьсгалж буй нийт үйлдвэрлэгчийн 20% зарцуулдаг. Том тарихтай улмаар сэтгэх болсон бид шинжлэх ухааны технологиг огцом хөгжүүлж дэлхийн ирээдүйгч өөрчлөх хүчийг гартаа оруулав. Бид болоод бидний оршин амьдрах эргэн шилт нийгмийг тэтгэгч оюун ухаан бол нэгэн цагт бидний өвөг их мөхлийг тийсэн гарч олон олон сад бэрхшээлийг даван туулсны үр дүнд бий болсон зүйл билээ. Агуу хөврөлтийн түүх. Их сурвалж Рабамек. Та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шер, сабскрайб хийгээ бидгийн мартаарай. Чанартай дууралт, чанартай бичлэгийг зөвхөн Ганагийн сувгаас.